Хай, Оюка байна. За, энэ удаагийн бичлэгээр миний цүнхэнд юу юу байдаг вэ? Ямар цүнх өмсдөг вэ гэдэг бичлэг хийх гээд сууж байна. За, яг одоо өнөөдрийн байдлаар үүрж байгаа цүнх нь болохоор нэг юм энд нэг овоо олон юм багтдаг юм аа. Ингээд үүрчихдэг. Брэнд брэнд ерөөсөө байхгүй. Урдаас захиалсан гэхгүй. За, ийм цүнх байгаа. Дотор нь юу байгаа вэ гэхээр карт холдер. Энэ нь айгүй амар ингээд онгойчдог байхгүй юу? Тэгэл ингээд картуудаа энэ юу нөмлөх нөмлөх гээд ингээд хийсэн. А энэ ардаа бас ийм хэсэгтэй. Энд нэг ингээд ноут мот байна. Энд ингээд энэ тэр ном юу вэ? Хөнгөлөлтийн карт байна. За, энэ нь болохоор нөгөө нэг малгай өмсөхгүйгээр ингээд зөчлөх байхгүй ийм хөрхөө. Энийг ингээ манай найзууд бэлэглэсэн төрсөн өдрөөр ингээд зүүчихдэг. Ингээд чихт бол айхан айгүй хөөрхөн харагддгийн. За, энэ цүнхэн дотроо дахиад нэг юм юутай жижигхэн гошлоктой гэх юм уу. Энэ гошлокон дотроо болохоор энэ ингээ аймар хөөрхөн ингээ онгойчдог байхгүй юу? Ингээд тэгээ ингээд дотор нь ийм тэгээд шүдний утас, тэгээ энд нь болохоор энэ уруул өнгөлөгч, уруулын будаг, энэ уруулын будаг аймар олон байгаа. Энэ ходоодны юм, тэгээд энд ингээд ийм шархны лент, хутганы наалт, тэгээд ийм тослог авдаг цаас гэдэг ийм юмнууд ерөнхийдөө хийчихдээ. За, тэгээд дараагийнх нь ийм тэгээд дотроо ийм жижигхэн хийчихээр дараа нь юмнуудаа ингээд хайж явахгүй байгаа амар байдаг байхгүй юу? Аа, тийм мэдээж ийм жижиг салфеток байна. Ерөнхийдөө дандаа л хуурай нойтон аль аль нэг дандаа цүнхлээл аваа явж идэв дөө. Өө нэг юм баримт байна. Аа, нэг ер нь энийг нэг ашигладаггүй л дээ. Тэгээ яг нэг юм чи хаанаас Солонгосын нэг газар гээл авч ирсэн юм аа мэдэхгүй байна. Үгүй юм бэ. За, нэг хараад. Хаяа. Хэрэгэлдэг. За, ингээд сам байна. Энэ жижигхэн хүмүүс барбины сам гэж үсээ хаяа самнах хэрэг гараад нүүр ингээд сам. Миний үсэнд яг болдог юм уу? Миний цүнхэнд гэхдээ нэг хол юм байхгүй. Хамрын цацлага, хамар жоохон битүүрээд ерөнхийдөө аягүй хэцүү болохоор цацлага аваа явж байна. Нэг бичээн байна. Үзэг байна. А, энэ бас уруулын будаг. Бас урдаас захиалсан. Энэ аягүй амар. Нэг нь ингээд matte. Matte нөгөөх нь болохоор гоё юм glossy, glowy гэх юм. Хоёулангаар нь зэрэг будчихаар аймар хөөрхөн харагддаг. А, энд нэг аягүй хөөрхөн юм. Энэ болохоор би бүр 10 жилдээ ашиглаж байсан байхгүй юу? 10 жил бас ямар ч нэг хүн л зарж исэн юм аа, тэгэл аваад одоо хүртэл ингэ ашиглаж байна. Тэгээ бодохоор аймар удаж байгаа. Энэ болохоор томьёоны автоматикийн томьёоны савлахуй байхгүй юу? Бүгдийг ерөнхийдөө ингэ багтаачихсан юм жижигхэн гарын аймар хөөрхөн. Би чинь бас тэгэл заримдаа харна штэ юм юмнаас. Тэгэл нэг түлхүүр. Өөр юм байхгүй юм шүү. Өөр юм байхгүй. Ингээл болоо. Ерөнхийдөө би юм олон юмгүй авсаархан юмд аймар дуртай. Олон олон юм чихэж яваад байхаар бүр аймар хэцүү санагдаад идэв. Тэгээд ийм жижигхэн жижигхэн ерөнхийдөө яг хэрэгтэй. А, энэ дотор уг нь хаяа нэг гарын тос, нэг үнэртэй ус хоёр уг нь явж идэм аа. Гэхдээ одоохоор бол байхгүй лээ. Гарын тос нэг ажил дээрээ тавьсан байдаг болохоор ажил дээрээ тавихээс тэгэл гараад ирдээ. За, нэг иймэрхүү өнөөдөр миний цүнхэнд ерөнхийдөө иймэрхүү юм байдаг. Тэгээд ингээл үүрэл ажилдаа явдаг даа. За, ингээд миний өнөөдрийн цүнхтэй маань танилцсан. Баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баяртай..